Залуучуудаа, за таваараа ойрол монголчуудаа. Яа. Өнөөдөр баяртай штэ, мэдж байгаа юу? Мэдж байгаа, мань мэдж байгаа, мэдж Маргааш байгаа. маяг чи хоримштой өнөөдөр тусдаа баярлана штэ. Окей, мэдж байгаа юм да. За. Бэлгүүнэ! Гэби! Аа, гэби! Бэлгүүнэ! Яа! Бай! Яа гэж. Өнөөдөр баяртай штэ, мэдж байгаа юу? Юу баяр? Би маргааш хуримтлаа өнөөдөр юу төрсөд? Юу баяр? Юу чи мэдэхгүй байгаа юм уу? Энд чи мэдэхгүй байж шүү. Тэгэхдээ байгаа чи. Маргааш наадахны чи хурим штэ. Аа! Өнөөдөр нөгөө ганцхан ирчүүдээ орой. Ганц бие байх сүүлийн өдөр минь. Оо, машин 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 ирсэн. Машин ирсэн. За муугаа дээр ахаа бүтэн угаалга, ченж угаалга 990-ээс авто угаалга тавтай морил. Яа, янз юм шиг. 999 угаах уу? Тэгээ шүү дээ 999. Али хайраа болгоомжтой. Миний хайраа альтрва боломжтой. Би Яава. Яагаад байгаа юм бэ? Заваа. Кофе шоп оръё. Найз чинь кофе авдаг ёо. Өнөөдөр кофе авдаг найз бүх кофег нь би даана. Одоо яагаад байгаа юм бэ? Ууран угтал гээд. Манайх ингэж угтаж авдаг. За. Үгүй маргааш нэг арга хэмжээтэй болчиход байна. Тэгээд дараа нь угаал Арга хэмжээ. Хуримтай юу? Хуримтай биз дээ, тэ? Тийм штэ. Чи яаж мэдсэн юм? Зогс таарсан байхгүй. Та намайг танихгүй. Үгүй, яаж таних юм? Чи чинь маргааш хуримтай штэ. Хөө яха хөө. Яагаад байгаа юм бэ наа чи хэн нэгний хайртай эмэгтэй ч байх юм билүү яа? Юу яриад байгаа юм чи, миний хайртай эмэгтэй байхгүй та. Тийм штэ. Маргааш чи хуримтай штэ. Хүү яхаа байж л та. Чи яаж угаалгах юм бэ нөгөө бүтэн угаалгах юм уу? Ченж угаалгах юм уу? Яаж угаалгах юм юу вэ? Танад ямар үйлчилгээ байгаа? Манайх хаа бүтэн угаан заяа. Дээрэс нь нараа уураар угаана. Уураар угаана. Ерөөсөө аймар ховор ховорхон байдаг үйлчилгээ байхгүй юу? Уураар угаана. Дээрэс нь ингээ салоны үнэр дарна гэж. Үгүй айраг асгацсан, айрагны үнэр гарах. Нам гарна. Ганцхан минутын дотор гаргана шүү дээ. Оо, айрагны үнэр Тэгээ хараа бүтэн угаалгахад 40 мянга, ууртаа угаалгах 50 мянга гэж байгаа шүү хаа заяа юу. Оо, за. Тэгээ дээрэс нь та одоо ингээд машин дотор гоё үнэртүүлэгч янз янзын юм авмаар байвал шалавч те ирзийн тэгээ эсвэл ийм гоё суудлын бүрээс мөрөөстэй болмоор Үгүй бүрээсээ соличих л доо. Тийм. Тэгээ та намайг дагаа авто ойлорч игч амгалан зүгээр гараа явж байгаа. Үгүй, бид хоёр салах. Хөө ихтэй та Чи одоо яах гэдэг юм бэ? Яагач вэ яагач. А юу яа л да. Хоёлоо энэ амралтын өрөөнд нь ороод кофе мофи байгаа юу? Кофе байгаа, ундаа ус бүгд байгаа хаа. Арай идэх юм байхгүй шүү. Байгаа. Бургер байна, пицца байна. Бүр тоогоор хүртэл байгаа. Ресторан ажиллаад байгаа юм уу? Хүлээлгийн өрөө юм уу? Ресторан юм уу? Тийм, амралтын өрөө байхгүй. Тэгээ та хоёр хүсвэл ном уншаа сууж иж болно. Хоорондоо шатар тоглож. За, хоёул авт хоёул авах байхаа. Үгүй ээ би юу найз их. Тэгээ гурвуулаа хамт оръё те. Хөөе, манай хоёр газ угааж байгаа ажилтаа болчихлоо яана. Гэж яагаад байгаа юм бэ чи одоо? Яагаад байгаа юм бэ чи чи? Би найз яах вэ? Юу уух вэ? А? Кофе, ус, ундаа. Би найз дуртай, би чамд бүх юмыг чи аваад өнөөдөр чи сэтгэлээ засах ёстой ямка. Бэ орой орой бүгдийг уу заа юу. Зэг кофе уу заа юу. Ямка, ямка. Чи ямар хөөрхөн юм бэ? Балаа. Ямка. Аха юу манай доотлолт нь авто хоёр дээр арай үгүй аха гоё гоё юмнууд ирсэн байна. 200 тарах гоё юмнууд байна. Үзэхгүй. Харин тийм ээ. Манай хоёр хараа монгол цай ойлгодог юм аа. Яагаад байгаа юм? Чи яагаад байгаа юм бэ? Халаа шүү. За за зүгээр суу, одоо зүгээр суу суу гэж. Ямар Энэ хаяа ингэж орж гараад идэм юм. Өө чи ийм мөртөө ороод ирд юм уу? Дотор гүйждэг байхгүй юу? Тий, за одоо хэрэгтэй мэрэгтэй юмнууд зөндөө байна да. Гоё ах юм самураны ирчак авах уу юм. А гоё бүх юм бэ? Энэ ямар энэ би энэ нэг нохоонд их дуртай. Ах нь энэ өрүүдийг хийж болох уу би машиндаа? Агш. Гадар. Орж. За за за. Гар. Гарья гарья. Хоёр хэдээд байгаа юм. Үгүй. Энэ юу байхгүй би нөгөө нэг юм хар муу мухай энергийг бас ингээ өөрийн мэдэлгүй мэдрээд тэгээ хоёр ахтай бас очиод нялзаачихгүй ах ээж хоёртой те би одоо энэгээр ингээл dream catcher-гээ зүүд манагч занаг цуглуулаад дүүн жоох эвгүүлтэй бас. Ой нөгөө суудлын бүрээс мүрээс шалавч энэ л байгаа юу? 200 тарах. Аа! Үгүй биш болохгүй байхаа. Гурвуулаа буцаа машин дээр очив нөө. Одоо юу яа? Очоод нөгөө гоё сая үнэр дарах үйлчилгээний явц очиж үнэрийн үнэрт шин дээр Ирчээд ахын шалавч бүрээс авъя зээ. Яагаад байгаа юм бэ? Яагаад байгаа юм бэ чи үнэр хорилоо л ядаргаатай. Чи бас яагаад байгаа юм бэ? Аска одоо өмнийг хэлчихэж тээ. Анда ийм юм болоод байна заа. Юу? Одоо маргааш чиний хурим ихж байгаа Ариукаа штэ. За манай эхнэр. Эмэгтэй чинь чи эхнэр. За. Чиний амьдралыг сонгосон хэн нэгэн чинь. За тийм ээ. Манайд энэ машин угаалгаад байгаа саарл 200 ах байна штэ. За. Энэ ахтай үнсэлцээд байна надад. Энд ирчихсэн байна. Хүш. За сайн уу? Өө. Хариука гिच. Тийм байж. Үгүй танах чи юм билүү? Тий би энд ажилладаг юм шүү дээ. Бааз. Яагаад цогцохгүй юм бэ? Хөө хоёроо. Нааш. ир. Манай энэ хоёр харин Ёстой харин чи битгий чи ичээрээ заяа. Та ч гэсэн ич заа чи чамд ёстой ичих нүүрнээ болж байгаа гэж байна уу? Чи ямар балиар үг миний найзыг яаж вэ? Чи яаж харж чадж байна? Болоо. Өө. Давцаа. Яасан? Яа яас яаж байгаа юм? Бид хоёр ихэр авахгүй юу? Ариукаг ариуна гिचтэй андуурсан байхгүй юу? За явлаа. За бай бааз маргааш уулзъя. За баяртай хаа. Та хоёр нэр халаах юм аа. Хэлэхгүй яасан чи. Яг Баяртай битгий. Явъя за. Явъя. Буух уу. Орой ганцхан ирчихэж бай. Та хүсвэл автомашинаа өөрөө угааж болно. 999 авто угаалга.